Энэ асуудлаар бүгд найрамдах хятад ард улсын Шинжэн уурын өөртөө засах орны Цон Чухуу үндэстний өөртөө засах аймгийн засаг даргын урлагч Маа Хүнжүүн тэргүүтэй төлөөлөгчд Ховд аймагт 5-р сарын 8-9-ний өдрүүдэд ажилласан байна. Тэдний Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрүүганд аймгийн засаг дарга Галсан Тундаг тэргүүтэй Ховд аймгийн удирдлагуудаа хүлээн авч уулзсан хамтран ажиллах чиглэлээр санал солилцож тодорхой үр дүнд хүрсний үндсэн дээр хоёр тал санамж үчигтэй гарын үсэг үзгэллээ. Нэгдүгээрт бол одоо үлээстэй байдгийн боомтыг байнгын болгоё. За энийгээр явах ач хэрэгэлтийг нэмэгдүүлье. За мөн одоо ингэснээр зам дэд үтцийг одоо бас хөгжүүлэх шаардлагатай гэж ингэж ярьж байгаа. Тийм учраас энэ удаагийн одоо уулзалтаар мөн тэр асуудлаа одоо онцгойлон тодруулж ярилаа. За ингээд Цонж аймаг Чатаа сумын зүгээс манай Ховд аймгийн чиглэлд бол байтаг үлээстэй чиглэлд бол нэг 120 км орчим автозамыг бол одоо найрамдлын зам болгож барьж өгье гэж байгаа. За энэний хариуд бол бас одоо уул уурхайн салбарт хамтран ажиллая гэдэг ийм байдлаар сан солилцлоо. Ховд аймгийн засаг дарга Галсан Дундаг 2016 оны 9-р сард бүгд найрамдах хятад ард улсын Шинжэн уурын өөртөө засах орны Өрөмж Цонж аймагт ажилласан айлчлалынхаа үеэр Улиаста байтаг бомтыг байнгын үйл ажиллагаатаа болгох бүгд найрамдах хятад ард улсын Шинжэн уурын өөртөө засах орны Цонж хуу үндэстний өөртөө засах аймгийн хөрөнгө оруулалтаар Улиаста байтаг чиглэлийн 120 км автоцам барих асуудлыг хилэлцсэн байна. Тэгвэл энэ хилэлцээр үр дүнгээ өгчих хятадын талын 100% хөрөнгө оруулалтаар энэхүү автоцамыг барих эхний алхам ийхүү тавигдаж байна. Тэгэл бид бол Ховд аймгийнхаа ард иргэдийн ажилтаа болгох зам мөн одоо энэ зам болон бусад бүтээн байгуулалтын ажилд аймгийнхаа иргэдийг одоо голчлон оролцуулах зам мөн Цонж аймаг болон Чатаа сум эдгээр одоо хил залгаа сумуудтайгаа болоод зөвхөн уул уурхай гэхгүй бол соёл одоо боловсролын чиглэлд замун одоо мал мах экспортлох, мал эрүүлжүүлэх, мал эмнэлгийн чиглэлээр хамтран ажиллах гэх мэт олон зүйлүүдийг бол ярьж байгаа. Энэ хүн бол бас ажил хэрэг болно гэдэг одоо итгэл дүүрэн байна. Энэ удаагийн уулзалтын үеэр талууд хилэлцэн тохиролцож жилд 4 удаа ажилладаг байсан Улиаста байтаг бомтыг байнгын үйл ажиллагаатаа болгох асуудлыг хоёр улсын засгийн газар холбогдох яамдад уламжилж 2017 оны 2-р хагаст шийдвэрлүүлэхээр санал солилцлоо. Мөн Улиаста байтаг бомтоос булган сум хүртэлх 120 км автозамыг бүгд найрамдах хятад ард улсын Шинжэн уурын өөртөө засах орны Цонж хуу үндэстний өөртөө засах аймгийн Чатаа сум Лүдиван компани хөрөнгө оруулалтаар барихаар шийдвэрлсэн байна. Ховд аймагт хийгдэх томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын энэхүү ажлыг Монгол улсын засгийн газрын хувьд дэмжиж байгааг Ховд аймгийн удирдлагууд уулзалтын үеэрээ онцоллоо. Түүнчлэн хоёр аймгийн найрамдалт харилцааг бэхжүүлэн уул уурхай худалдаа эдийн засаг түүх соёлын чиглэлээр хамтран ажиллахаар болсон юм.